Одоо шинэ тоглоом тоглох гэж байна. Амар эхэлж. Нэр нь бол Archery Beast юм. Юу одоо хаалчтай тоглоом байгаа. Би энэ бол тоглож ирсэн. Энэ дээр бол одоо өнөөдөр бол level 40 хүртэл явчихъя гэж бодож байна. Эзний хамгийн амар хүмүүс гэж бодсон. Level 40 хүртэл явж явъя. Одоо level 30 хэд явж байгаа. Яг өндөр байвал. За манай цэргүүд тийшээ очиж шидэггүй. Гэхдээ очих хүртэл нэг ингэж алчин үнэт яаж юм. Тэгэхдээ нэг маш богинохон бичлэг байгаа. Яагаад вэ гэхээр миний утасны багтаамж жиж. Утасны багтаамж аим юм уу? Оо, манай баатрыг мангар сум зүгээр зовж идэв тийм. Аль хэдийн нэг маань өнгөрсөн байна. Гоблин цэргүүд нь эхнээс нь устгацгаая. Тоо. Йоо, манай цэргүүдийг байхгүй болгочлаа. Яаж энэ мэ бандууд нь зү бороо шүү дээ яваа. Гэтэ нэг өчигдөр нэг ганц тоглосон. Тэгээд бичлэг хийгээд нэг юм тоглоогүй байгаа. Жоохон тийш. Оо. Йоо, тэр нэг сум одоо манай нэг цэргийг ална гэж яахгүй л юу юм. Ээсний харбал яг болондоо хамгийн том сум манай Баатрын суманд тийш очсон. Явахгүй. Одоо 6 level авчил хэдүүлээ 40 level оллоо. Маш гоё мэдээ. Тэгээд хэрвээ part 2-ыг хийх хүсвэл коммент бичээрэй. Part 2 please гээл нөгөө ганцхан хүн тэгж хэлсэн ч болно. Тэгвэл би part 2-ыг хийгээл өгнө. Бас энэ тоглоом жоохон гоё. Бас би энэ бичлэгийг хөгжүүлэх гэж хийдэг болохоос зүгээр нэг мөнгөний төлөө хийдэг байгаа. Бичлэг энэ бол зарим хүмүүс чинь part 2 хийхээ хүсвэл лайк дараарай гэдэг шүү дээ. Гэтэ би лайк дарахгүй. Зүгээр л коммент бичээрэй. Тэгээ та нар таалагдсан гэдгийг би мэдэхийн тулд та нар коммент бичээрэй за. Коммент бичвэл таалагдсан байна гэдгийг би мэднэ. Тэгээ part 2 ч удахгүй орох болно. Гэтэ нэр ой бичлэг хийгээгүй бүр нэг сар бичлэг хийгээгүй байж шít. Хамгийн сүүлд нэг сар цуглуулсан chest ээ задлаа гээд тийм бичлэг хийсэн байсан. Тэгээ comeback хийж байгаа бичлэгүүд маань түрүүн бас нөгөө Kaiju Blade-тэй хамт нэгээс нэг үзээд тэгэл тэр бичлэг л comeback болсон доо. Тэнд энэ comeback гэж бичдэг байж. Би нөгөө наадам болоод хөдөө яваад тэгээд бичлэг хийж чаддаггүй байсан. Одоо эрчимтэй байна. Амар эдиттэй бичлэг хийнэ. Гэтэ одоогийн миний бичлэгүүд бол ямар ч эдитгүй байгаа. Эдит хийхээс залхуу байдаг байна. Оо. За манай цэргүүд юу хийх асах вэ? Оо, яаж нэ вэ? Яаж нэ бандууд вэ? Сейчас тогшоод байгаарай. Тийм ээ. Одоо жоохон л үлдсэн байгаа. Би hard level хийсэн юм шүү дээ. Hard level-ийг хийвэл аймар амархан болчихсон байна. Тэгээд юу нэг бичлэгэн дээр 10 level ахихыг хичээнэ. Хүү. 23 23. Манай цэргүүд нэг зэг амьд үлдсэн. Жинхэнэ эрхэн юм байна да жинхэнэ. Жинхэнэ эрхэн амьд үлдэж хавлаа бид нарт. Толгоондоо хэдий хоёр сүм залгуулсан ч гэсэн амьд үлдэж чадсан эрт дайчин билээ. Гоё. Манай цэргийн сум нь хаашаа алга болчих вэ? Зоогдсон байсан сум нь алга болчихсон гэдгнээс. Одоо ганцхан айлын цэрэг үлдсэн байна. Штэ. 40 level ороод энэ бичлэгний зорилго бол 40 level. 40 level бол тэгэхээр яг энэ тоглоомны нэрийг асуух бол тэгээ коммент дээр бичээ зан. Яг коммент бичих юм бол тэгэл миний бичлэгийг байнга үздэг байнга ч байх үзсэн байна л гэж байгаа шүү зан. Тэгээ энэ удахгүй 50 subscribe-тай болохоор гоё stream хийх байгаа. Тэгээд гоё ML дээр stream хийх байгаа. Үзэгчдтэйгээ хамт тоглох байгаа. Үнэгүй, хамгийн гол нь үнэгүй тоглох байгаа. Гэхдээ угаасаа нацаг түвшний өтөгүүд угаасаа үнэгүй л тоглоно л доо. Угаасаа би аймар сайн YouTuber болсон ч такс макс гэдэхгүй. Зүгээр л үзэгчдтэйгээ гоё чийлрээ. Гэхдээ яг бичлэгийн энэ хэсэг дээр хэсэг хүртэл үзсэн бол subscribe дараарай. Ээ, манай Баатар жоохон тийш. Манай Баатарыг яана гэнэ? 17 цэргийн хэсэг 18, манайд 18 бол 15 цэрэгтэй болчлаа манайх. Айл тань 18 цэрэгтэй. Энэ хожигдлоо шүү дээ. Энд би энэ тоглоом дээр ганц хожигдож үзээгүй байгаа. А би нэг хожигдсон юм судлаа ачлаа. Түүч яа. 11 цэрэг чаднаа бүгдээрээ. 10 19 11. А цэргүүд аваад ирсэн. А цэрэг алж байна. Яа зодож байна. Оо ямар манай нэг юм жалж чадсангүй. Үгүй ээ. Ганцхан цэрэг үлдсэн. Хожигдлоо дөө бараг. Түүч үгүй ээ. Нөө хожигдчихлаа. За тү цэргээ аймар бол юм. Хэдүүлээ. Жоохон ойр бичлэг болохоор ээж мэж байгаа бол зүгээр л. За одоо go яг го яг го. Э. Юу нэлээн ихийг унагачихсан. Ээ, үгүй ээ, манай яван цэргүүд. Зүгээрээ. Ялна доо. Оо мө. Гэхдээ жоохон ийм алаан шулуунтай тоглоом тоглож байгаад уучлаарай. Жоохон зарим хүнд нь жоохон таалагдахгүй ч магадгүй. Үгүй, манай дайчин. Өсөөг авна даа. Пүүх, аймар их унагаачихсан. Одоо 21-ээс 10. Йоо, манай арын талаа зүгээрээ. Дахиад яг энэс явъя. Оо. Томыг унагаачихсан, хамгийн хүчтэй сумаар явдаг нь унагаачихсан. Түүч яа, бас үзээтэй юм шиг байл. Жоохон доошлуулаад харуулж үзнэ. Тэгээд тэр унагаач хүүхдийн гоё. Одоо ингээд 59 14 баг яллаа. За, манай цэрэг олсон нүдэж гин. Үгүй. За. Томыг унагаасан. Тэр доотлын хэсгийг л унагаачихвал боллоо. Яана. Гайгүй. Доош, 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 доош. Үгүй. Та жоохон доош явдаг гэж. Дөрөв яа, толгой яа. Ба бас юм шүү дээ. Тийм ээ, басчлаа. За, одоо level 40 ороход тэр хол байна. Харъя. Одоо хоёрхан level ахих юм бол level 40 оллоо. Тийм ээ. Код тэгэхээр 12 маань тэгсэн болсон байна. Оо, явган цэргүүд нь устгасан. Манай бас явган цэргүүдтэй би удахгүй хүүхдээ Микараа юм дараагийн бичлэг дээр. Одоо бол манай мик, миний мик жоохон тийм л. 21 22-ийн хэсэг 21. Үу, аймар сумарч ирсэн. Манай пялдагдуулсан. Үгүй, манай хамгийн хүчирхэг дайчин маань Нэ. 18 18. Одоо дайн болох байна. Манай унагаасан. 18 17 болсон. 11 17 болсон. За, энэ ингэ устгасан. За, манай л одоо олж байна. Яана. Е, ганцхан цэрэг үлдсэн. Нэг онох нь яа онсон. Үгүй. Тэгээ бид таван цэрэг байгаа. Эр хураг хуранууд маань. Үгүй. Үгүй. Үгүй, нэгэн салж чадсангүй. Яа. 40 level бас чанга юм шүү. Зүгээрээ. Нэг ингэж нэг ингэж. Одоо манай цэвэр бүр аймар болсон байгаа. Бас дээрээс нь дахиад нэг цэрэг нэмсэн байгаа. Манай эхлэх юм байна. Гоо. Аймар аймар. За манай явган цөгөөд явсан байдیں۔ Одоо арай өөр сонсогдож байна уу миний хоолой? Үгүй. Үгүй. Шиг навна. Аяа аяа тун. Та нар манай цэргүүдийг устгасан. Яана. Ямар ч сан guys, subscribe дараарай. 50 sub хүчвэл стрим хийнэ шүү guys. Стрим. Ямар таварсан юм бэ? Мэ.